Өнөөдрийн талхаанда бүгдээрээ бүхэл өрийн гурил, дээд гурил, мөн хөх тарианы гурил хэрэглэнэ. За бүхэл өр болон дээд гурилаа би хурхын гурилыг сонгосон болвол хөх тарианы гуриландаа би орс гурилыг сонгосон байна. За ингээ бүгдээрээ гурилаа зуръя. 100 г хөх тарианы гурил, 260 г дээд гурил, мөн 1-р гурил болон 2-р гурилаар үнийг орлуулж болно. За үүн дээрээсээ 40 г бүхэл өрийн гурил хий. Бүхэл өрийн гурил бас талханд их сайхан амт оруулж өгдөг учраас би өдөр тутмын 1-р гурилын талхаа хийхдээ хүртэл баг зэргийг бүргэлж хольж өгье гэж боддتي. За гурилнуудаа ингэж сайхан баг зэрэг холиод үүн дээрээсээ одоо давсаа хийнэ. Давсаа бол нэг 5-аас 7 г орчим өөрсдийн амтлагаараа тохиолох бүрэн боломжтой. Ингээд зурмага 320 г-аас бүлээн усаар зурчнаа. За зуурхтаа хэдүүлээ. Усан дээрээ 100 г хөрөнгөө нэмчихье. За хөрөнгө маань 1-р гурилын, 2-р гурилын хөрөнгө бүхэл үргээд альных нь ч хөрөнгө байж болно. За өтгөн хөрөнгө, шингэн хөрөнгө, зурмагасаа салгаж авсан хөрөнгө тийм ээ. Тусгаараа хоолсон хөрөнгөд аль нь ч байж болох учраас өөрсдийнхөө хөрөнгөө шууд ашиглаарай. Тэгээд хөрөнгөний талхыг ер нь ямар ч гурилан бүтээгдэхүүнийг хийхэд яг орцынхын дагуу хийхээр зурмаг хэд шингэн болох эсвэл хэд хатуу болох явдал байдаг учраас одоо зурмагч хэд шингэн санагдаад байх юм бол гурил нэмдэг тийм ээ. Өтгөн санагдаад байх юм бол ус нэмэх бол хязгаарч боломжтой байдаг шүү. Хөлтөөс өмнө бол тийм ээ. За ингээд сайхан гурлаа. Зураг маань нэлээд нэлцгэй болж байгаа харж байна тийм ээ. Танд зурмагч хэд шингэн санагдаад байх юм бол гурил нэмж болно шүү. За тэгснэ хөх тарианы гурилын онцлог болохоор ерөнхийдөө цардуулын хэмжээ багтаа учраас талах хийхэд ерөнхийдөө бол их чигжүү талах жоохон чихтэй талдаа талах болох гэдэг. Тэрийг анзаарах хэрэгтэй. За зурагны хувьд бол маш их гартнаалт хандлагатай. Тэгэхээр одоо бидний юу хийхээр үүнийгээ сайхан бүтээгээд 30 орчим амраачаад буцаж ирээ сайхан нухчин нэг хэдэн минут. За 30 минут орчим амарчихсан. Тэгээ гараа сайхан усаар норгожгаад зурмагаа жоохон нухчих. Ингээд ухаад тавьчихнаа. Тэгэхээр би одоо ингээд хэрвээ өөрөө зурмынхаа хөөлтийг хянах боломжтой өдрийн цагаар эсвэл жоохон орой эртхэн гурлаа зурсан болвол би өөрөө харж байгаа зурмаа хэмжээг нь 2 дахин нэмэгдэл хөөлөгчнө. Хэрвээ би ажил төрлөө ингээ харж хөөлгөж чадахгүй бол хөрчөндөө гэдээ орхичихно гэсэн үг. Тэгэхээр би одоо бол энийг жоохон гэрийнхээ хэмд амрааж агаад хөрчөндөө нэгээд томолчихнаа. Тэгээд маргааш өглөө сайхан хэмжээ нь 2 дахин нэмэгдэчихээр хэвлэх гэж байгаа. Гэрийн хэмд ч хөөлгөж болно, хөрчөнд ч хөөлгөж болно. Гол нь зурмын чи хэмжээ 2 дахин нэмэгдэх хэрэгтэй юм аа. За сайхан уутлаад эсвэл таглаад бүтээгээд тийм ээ тавьчихна гэсэн. За ингээд өглөө болгоод зурганы маань хэмжээ аль хэдийн 2 дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр энийг хөргөчөнд гэрийн хэмд алинд нь ч хөөлгөж болно. Олон зурмагч эхний хөлбөндөө 2 дахин нэмэгдсэн байхад л болно. Үүнийг одоо хэвлэв.
Эвлэхдээ би сакс хэрглэжээд за та бүхэн сакс байхгүй бол одоо дурын талхын илэрхтэй савндаа хөөлгөж болно. Жигнэх савндаа бол тослоод хөөлгөч. Тэгэхээр шууд тэр савндаа жигнэж. Харин хэв гарах гэж байгаасаа бол тухайн савыгаа гурилдах эсвэл одоо төмөр эсвэл шилэн сав байх юм бол заавал сайхан тааран маягийн давуу тавьж гаад гурил цацах хэрэгтэй. Тэгжээ зурмагч гарч ирнэ. Ингээд нэг тийм цамхц ихж байгаа маягтай. Одоо бага зэрэг өөрлөгөө татгаар чангараад өөрхөн мондорлж бац. Ингээд үүнийгээ одоо чигэн жамчхаар бол гэрийнхээ амьд уутлаад 1-2 цаг тавиад тэгээ чигэндэхэд бэлэн болно. Одоо чигэн жамчихгүй бол хөргөчөндөө хийж орхичоод чигэнэх үедээ гаргаж ирээл чигэнчнэ гэсэн үг шүү. За би одоо үүнийг уутлаад гэрийнхээ амьд тавилаа. Ингээд цаг 30 минут өнгөрсөн байна. Тэр зураг маань өмнөхөөсөө бага зэрэг хэмжээ нэмэгдсэн байгаа. 2 дахь хөлтөн дээр бол зураг 2 дахин нэмэгдэх заавал шаардлага байхгүй. Тэгэхээр харж байгаа л чигэнчнэ гэсэн үг. За би одоо ширмэн тогоондоо чигэндэхэд тоогоо алаацсан байна. Та бүхэн хэрвээ ширмэн тогоогүй ил чигний яаж чигнэх үү гэж бодож байгаа бол манай хамгийн сүүлд оруулсан бүхэл өрийн талхны бичлэгийг үзээрэй. Бүхэл өрийн талхны бичлэгэн дээр би ил чигэнж байгаа шүү. За хэрвээ YouTube-ээр миний бичлэгийг үзэж байгаа бол би яг одоо дээр бичлэгний линк оруулчихна. Ингээд гараад байгаа. Тэгэхээр илүү их гурил байгаад их юм бол гурлаа ингээд жоохон угаачч байна. За. Зүсэлтийг бол би хамгийн хэлбэр зүсэлттэй хийж байна. Энэ миний калкин цаас их олон удаа хэрэглэсэн болохоор одоо бараг урагдах чинь. Наа чиг ингэж калкин цаас олон хэрэглэдэг хүмүүс байгалах та. Тийм ээ? Ихтэйхэн аваад хийчихлээ. За тэгэхээр ингээд татах маань гарлаа. Сүүлийн 10-15 минутанд нь галын баг зэрэг багсгаад чигэнчихсэн. 10-15 минут их гоё болсон байна. За ингээд сайхан хөрхөөр нь бүгдээрээ задлаа. Ингээд талах маань маш сайхан хөрсөн байна. Хөрөнгөний талахыг ер нь 1-2 цаг маш сайтар хөргөж байгаад задлуул их зүгээр байдаг шүү. Тэгээ удаан хугацаанд хадгалмаар байгаа бол сайхан хөрснийхэн дараа уутлаад хөлдөгчөндөө 3 сар хүртэл хугацаагаар хадгалж болдог. За гэрийн юмд бол би зүгээр тогоон дотроо таглаад өргөчтэй. 2-3 өдөрт бол гэрийн юмд яах ч талхны сав хүртэл байдаг тийм ээ. Талхны савндаа хийж бол. За хамсаад үзье. Их сайхан амттай талах болсон байна. Ингээд зажлаад идэх тусам 3 төрлийн гурилны өөрсдийн гэсэн сайхан амтнууд нь одоо мэдрэгдэж байна.
Тэгэхээр энийг бүгдээрээ өөрсдийн ая тухтай тааруулаад цэцгийн тосоо дүрхээд, зөөхийгөө дүрхээд, шүлэндөө дүрээд идэж болно тийм ээ. За ингээд гэр бүлийнхэнтэйгээ хамтдаа хамгийн хамтдаа эрүүл талхаа хийгээд идээрэй. Баярлалаа.